Мэдэгдэхгүй байгаа тоог олоорой. Зөв байна. 4 нэмэх нь 6 тэнцүү 10. Мэдэгдэхгүй байгаа тоог олоорой. Зөв байна. 7 нэмэх нь 3 тэнцүү 10. Мэдэгдэхгүй байгаа тоог олоорой. Зөв байна. 4 нэмэх нь 6 тэнцүү 10. Амжилттай дуусглаа. Мэдэгдэхгүй байгаа тоог олоорой. Зөв байна. 10 нэмэх нь 3 тэнцүү 13. Мэдэгдэхгүй байгаа тоог олоорой. Оо, буруу байна. Оо, буруу байна. Зөв байна. 10 нэмэх нь 1 тэнцүү 11. Мэдэгдэхгүй байгаа тоог олоорой. Оо, буруу байна. Мэдэгдэхгүй байгаа тоог олоорой. Зөв байна. 10 нэмэх нь 7 тэнцүү 17. Амжилттай дуусглаа. Айдо хэдийн тон дээр буусан бэ? Зөв байна. 13 нэмэх нь 1 тэнцүү 14. Айдо хэдийн тон дээр буусан бэ? Зөв байна. 12 нэмэх нь 2 тэнцүү 14. Амжилттай дуусглаа. Айдо хэдэн удаа хараасан бэ? Оо, буруу байна. Зөв байна. 12 нэмэх нь 5 тэнцүү 17. Айдо хэдэн удаа хараасан бэ? Зөв байна. 15 нэмэх нь 3 тэнцүү 18. Амжилттай дуусглаа. Жигнэмгийг хайрцагт үрж нийлбэрийн утгыг олъё. Зөв байна. 8 нэмэх нь 8 тэнцүү 16. Жигнэмгийг хайрцагт үрж нийлбэрийн утгыг олъё. Зөв байна. 6 нэмэх нь 6 тэнцүү 12. Жигнэмгийг хайрцагт үрж нийлбэрийн утгыг олъё. Зөв байна. 8 нэмэх нь 3 тэнцүү 11. Амжилттай дуусглаа. Бүгдийг амжилттай хийлээ. Баяр хүргэе.